Сайн байна уу? За, гэртээ йога хутсны маань 12 дугаар сарын йог хийд сурцгаа химэх аяны маань 11-р хоног эхэлж байна. За, өнөөдрийн хичээлээр бүгдээрээ өөрийгөө хайрлах йог гэсэн сэдвээр тасгалаа хийх болно. За, ингээд тасгалдаа давтан морил. За, өнөөдрийн хичээлийг бүгдээрээ шавасана буюу сайхан тайвшир чивт хөвтж байгаа хичээлээ эхлэн. За, ингээ бүгдээрээ сайхан матрасныхаа голд сайхан тайвшаад шавасана байрал дээрээ хөвтцгээе. За, сайхан бүх биеийг суллаад, нүдээ айнаад, нүдийг хөнгөн зөөлхөн айнаад тэгээд тайвшаад бүгдээрээ хөвтий. Айчмар өөрийнхөө амьсгалыг ажиглаад. Орчныхоо чимээг айчмар сонсоод. Биес суллаад сайхан тайвшир. Дахиад нэг удаа сайхан гүнзгий амьсгал аваад гаргая. За, одоо бүгдээрээ чинхэн үдээ нэгээд гар хөдлөө сайхан хөдөлгөө, зөөлөн хөдөлгөөд үзье. Ачаа баруун өвдгийг нуглаад цээж рүүгээ тэрч үхье. За, жирэмсэн ээжүүд маань байх юм бол өвдгийг сайхан хөвлийнхаа гадна талт тийм ээ арц хийдэлж байгаа. Тэгээ өөрлөгөө татаж байгаа гэсэн үг. За, хэрвээ таны өвдөг цээжиндээ асуудал үүсэж явах юм бол цааш нь сугаруугаа явуулаад тэгээ идэвхтэй чийгээд өгнө. Хойш доошоогоо жийсэн хөлийнхөө өсгийг өртөвтэй чийж өгнө. За, сайхан амьсгал чийгээд амьсгалаа ажиглаарай. За, чихээ хөлийг суллаад тавшуул. Эсрэг талынхаа зүүн хөлийг өөрийнхөө цээж рүү тэврээд булмаар авах юм бол сугаруугаа маш сайхан итэвтэйгээр тэрэнгээ доотлихоо хөлнийхөө өсгийгөр итэвтэй чийж үхье. За, ажихан доотлихоо хөлийг авчираад хоёр хөлөө, хоёр өвдгөө. За, энэ үед жирэмсэн ээжүүд маань сайхан ташаагад илгэж байгаад хоёр өвдгөндөө нилэн зайтай тий, тэгээд ингээд тэрхнэ. За, бусд нь болохоор өөрлөгөө өвдгөө тэрхэхийн сацуу ахар сүлийг сайхан матрас руугаа наагаад үг. За, тэгээ сайхан хөнгөн энэ чинээ. Дэний. Юрдин гүнз ясгал аваад за, та хичээлийнхаа өнөөдрийнхөө хичээлийн явцад өөр өөрийнхөө бодлыг маш сайхан анзаарч өгнө. Та хэр их өөрийнхөө тухай бодож байна? Өөрийгөө та юу гэж бодож байна? Өөрийгөө та шүүмжилж байна уу? Эсвэл өөрөө өөртөө ямар үнэлт өгч байна? Тэр зүйлүүдийг сайхан ажиглаад агараа. За, нүдэн сэн бол ажиглах нүдэн нэгээд хөлөө суллаа. За, гарыг дэш нь харуулаад хөлийн уулыг матрасн дээр хөргөөд нуулсан хивээр нь сайхан энэ чинь тайвшрыг нэг амьсгал аваад гаргая. За, одоо айжимхан амьсгал аваад гарахдаа бүслэхийн нуруугаа сайхан матрас руугаа наагаад үг. Яг энэ хотоодох хэсгээр матрас нуруу хоёрын чинь хооронд зай гарахааргүй болтол сайхан наагаад үг. За, ингэж нааж агаад хоёр өвдгөө дахиад тэрлээ.
За тэгээд нүрээ өвдөг рүүгээ ойртуул. За одоо энэчнээсээ сайхан маш сайхан нуруу бүхтээлж жагаад тэгээд урагшаа хашаагаа найглаа. Айл болох өөрийнхөө хүзүү хүртэл найгаад өөп зөөлхөн найгаж үхий. За тэгээд инерцээрээ аажимхан үндийгөөд амсгал гаргаад сой гарын алгыг дээш нь харуулад тэгээ сайхан өндөр цэгт завилт суугаад тэгээ сайхан бие ажиглая. Юрдийн гүнзгий амсгал авч гаргаад за өнөөдөр тасглаа хийхдээ та бүхэн түрүүн хэлснээр өөрийгөө маш сайхан анзаарна, өөрийнхөө бодлыг анзаарна. Хамгийн гол нь та өөрөө өөрийгөө яаж үнэлж дүгнэж ийн гэдгээ анзаараад байгаарай. За тэгээд тасглаа хийхдээ айл болох өөрийгөө хүчлэхгүй тасгал дээрээ анхаарахын хажуугаар өөрөө өөрийнхөө бодлыг бас дахин ажиглаарай гэдгийг дахин дахин хэлж өгье. За ажимхан амьсгал гаргаад нүдэн нээлээ. Зөөлхөн бүгдээрээ өндөж часаад одоо дөрөв хөллөөд ширээ барил дээр ирээ. За хойтлынхаа үлми дээр гიშгээд те дөрвөн мөчтөө сайхан ширээний хөл болгоод ахар сүлнээс эхлээ толгой өрөө хүртэл нэг шугамд нуруугаа сайхан ширээний тавцан болгоод өгөн те. За анчнаас бүгдээрээ 5 удаа үнэ муур барилла хий. Амьсгал авахдаа хотоож огоод дээшээ гарч үгүй үнэ байрлал. Амьсгал гаргаад бүхтийгөө хүүснийхаа нөхрөө хараад муур шиг сүнэж үгүй. Амьсгал аваад үнэ гаргаад муур. Дахиад амьсгал аваад үнэ. Сайтар хотоож өгөөрэ гаргаад мяу. Дээшээ сүнэгээд агараа. Нуруугаараа түлхээд өгөөрэ. Амьсгал аваад үнэ. Зайтар хотоож байгаад нурууныхаа булчингуудыг сэрээж үгүй амьсгал гаргаад муур. Нурууныхаа булчингуудыг сайхан сунгаад үг. Чилийг нь гаргаад үг. За амьсгал аваад үнэ. Гаргаад муур. За одоо энэ ч нэ. Хэрвээ та тэнцвэр болоход эвгүй байх юм бол зүүн өвдгийг матрасныхаа дунд тавьж аваад амьсгал аваад баруун өвдгийг хамрынхаа үзүүр рүү ойртуулж үхий. За одоо энэчнээс амьсгал аваад хойшоогоо хөлөө жийгээд хөл толгой хоёрыг ойртуулж байгаа юм шиг амьсгал гаргахтаа бүхтийгөө хамрын үзүүр өвдөг. За амьсгал аваад толгой үлми хоёроо нийлүүлж байгаа юм шиг явууллаа гаргаад яад нэг удаа хөлийг хойшлуулахдаа ингэ нилээ сайхан жийж агаад тэгээд хойшоогоо ойртуулж өгнө. Гаргаад өвдөг хамрын үзүүр. За сүүлчийн удаа амсгал аваад хойшоогоо хөө битгтэй хөлийг хөргөөд үг гаргаад за ажимхан одоо хөлөө юу яаж тавина. За би уртлаас нь харуулж байгаа танарт тайлбарлаж өгье. За яг түрүүн та нар бол хөдлөхгүй байж байгаа тий. Хөлөө тавихдаа хөлийнхөө за хоёр гарны чинь баруун гарны чинь гадна тал таны өвдөг ирж байгаа. За дийлэн хүмүүс ингэ тавьчихдаг. За тэгэхээр ташааг сайхан дилгэж байгаа тавих нь байна. За ингэ таны өвдөг гараад хөлийн чинь урдлын өлмийн хэсгийг сайхан ээт илгэж өгнө. Тэгээд хоошоогоо сууж өгөхөр байгаа. За одоо би хажуу талаас харуулъя. Хөп. За энэ маань тагтаа байрлал гэж өгдөг байгаа. За энэ байрлал дээр зарим хүмүүс одоо маш тийм эвгүй таагүй мэдрэмж төрдөг. За тэгэх юм бол нэлээд болгоомжтой хийгээрэй. Ялангуяа өлмийгөө маш сайхан өөрлөг ээт илгэж өгөөрэй. Тэгээд амсгал аваад нуруу зүгээрээ сайхан дэше сунж үхий.
амьсгал гаргаад яг тэр нэг арцыг ташаа нитэ. Ялангуяа одоо энэ уртлын чинь ташаа нээгдэхгүй тийм айгүй эвгүй та одоо ингэсэн байж ах юм болвол хоошоогоо үлмийг өрөө гიშгээд хөл өвдгөө хоош нь явуулаад өг. За хэрвээ та ингэж байхад эвгүй байх юм болвол урагшаага тохолдож байгаа бариараа хүзүү толгоо бити одоо чангалаараа сайхан суллаад мөрийг суллаад толгоо зүгээрээ сайхан сунж хүнэ. За тэгэд болмоор ах юм бол хоёр гар амьсгал аваа нуруу зүгээрээ сайхан сунж хойтлынхаа үлмийгөр маш сайхан идэхтэй дараа дүгээрээ матрас руугаа тэгээ амьсгал аваа цээжиг дэлгээд гарахтаа одоо бүгдээрээ тохоолдъя. За таны одоо энэ ташаага нээсэн уртлын хүл тань хийрэх бадаарч ийн ямар мэдрэмж төрж ийн түүнийг ажиглаарай. За ерөнхийдөө би йогийн ухаанд ингээд авч үзэхээр таны хэрвээ ташаа хийх тийм хатуу чангарсан байх юм бол яг тэр ташаа хөвлөнөөс очоод өвдөг хурж байгаа ташаагаар дамжиж байгаа тэр булчин тань одоо яг тэр сэтгэлийн стресс болоод бухимдлаас болоод ингээд чангарчдаг байгаа. Тэгэхээр йогийн дасгал хөдөлгөөн хийгээд ирэхээр яг тэр булчингуудыг сайхан суллаад дамжаад таны сэтгэлийг сайхан тайвшруулдаг байгаа. За дайж юмхан. Хөп. Тулаад дээшээгээ өндөж ороод хойтлынхаа хөлөө буцаага зөөлхөн татлаа дөрөв хөллөө. За одоо хойтлынхаа үлмий дээр сайхан гიშгэрээ. Зарим хүмүүсийн яг энэ үед шүрмсэн татдаг, эвгүй болдог. Хэрвээ тэх юм бол сайхан үлмийг ээтгэлгээд үлмий дээрээ гიშгээд тэхэр гайг болно. За одоо эсрэг талдаа бүгдээрээ амьсгал аваад хойшоогоо хөллийг сайхан сунгажгаад өвдгийг нуглаад толгой руу ойртуулж өгүн тийм ээ. Гаргаад бүхтийгөө өвдөг хамрын үзүүрлэг ойртуулж өгнө. Дахиад амьсгал аваад гарахтаа өвдөг хамрын үзүүр. Дахиад сайхан жийж агаад хойшоогоо толгой үлмийг ойртуулах гэж юм шиг болгоод тэгээд амьсгал гарахтаа өвдөг хамрын үзүүр. Дахиад амьсгал авлаа. Гаргаад өвдөг хамрын үзүүр. Сүүлч удаа сайхан жийж агаад толгоо хөлийн үзүүрийг ойртуулах гэж байгаа юм шиг болгоод хотойж өгнө. Гаргаад өвдөг өвдөг хамрын үзүүр. За одоо хөлөө сайхан урагш нь авчирж агаад тавхаагаараа сайхан жийж агаад тэгээд ташаагаа буулгаж өг. Хөөп. За зүүн гарны чинь те гадна талд нь таны өвдөг ирж байгаа гэдгийг анзаараарай. Тэгээд сайхан хойтынхаа өвдгийг ахиулаад хоош нь тавиад үг. Тэгээд хоёр гараараа сайхан түшиж агаад амьсгал аваад цээжийг сайхан дийлгэж үг. Амьсгал авч гаргаад энэ чинь тайвшрий. За одоо айл болох энэ нөгөө нээгдсэн байгаа ташаа байгаа шүү дээ тий. Одоо та таны зүүн хөл нугларсан байгаа бол баруун хөлний чинь ташаа гэсэн үг. Дээр ирж байгаа ташаа. Тэр ташааг сайхан доош нь дараад үг. За яг энд чи та бүхэн хийхэд ёстой үнэхээр хэцүү байх юм бол локо эсвэл нөгөө нэг туйлдсан джинс өмдөө ч юм уу те эсвэл дээр ч юм уу те тэрийг яг энэ өгзгөн доороо авчираад тавиад үзээрэй. За тгээ сайхан дээшээгээ энэ өвдгөн дээрээ сайхан тулаад дээшээгээ босон ч болно. За эсвэл бүр эвгүй байх юм бол тохоолдод эн чинээ байрна тийм ээ. За эвтэйхэн байх юм бол сайхан сууж агаад яг тэр нэг чангараад байгаа хэсгээ мэдрээд тэгээ амьсгал авч гарахта тэрийгээ суллах гад үзье бүгдээрээ. За жинхэнэ бүгдээрээ урагшлаад тохоолдлоо амьсгал авч гаргаад эн чинээ тайвшрий. Гүнзгий амьсгал аваад гаргая. За одоо ажимхан гараараа төрсж хагаад цээжиг дэлгээд урагшаагаа харлаа. Амьсгал авч гаргаад энэ чинээ сайхан тайвшрий. Яг тэр нэг амар чангараад байгаа булчин байх юм бол тэрийг аль болох амьсгал гаргахтаа суллахыг хичээгээрэй манайхаа. За бүр юу бол бичлэг хийгээрээ юу ширээ барил дээр өөрийгөө бариад байж ч бас болно шүү. За одоо ажимхан
хоёр гараараа түсж агаад хотлихоо үл мэтэр гიშгээд хөп хөлөө хойш нь явууллаа. Тэгээд дөрөв хөллөө динчэнэ. Тайвшрий. За одоо дөрөв хөллөө ширээ байрлал дээр нэг амьсгал аваад гаргая. Ташаануудаа сайхан ажиглаарай. Цагаан идэвхтэй байрлалд бүгдээрээ амарч байгаа тий. За одоо баруун хөлийг хойш нь жийж агаад хөлийн харыг сайхан сунгаад идэвхтэй хойш нь жийж үг. За одоо зүүн хөлийг хойш нь жийлээ. Хөөб. Баруун өвдгийг тавилаа. Зүүн өвдгийг үлдээж байгаа хойш нь сайхан жийгээд үг. За зүүн хөлөө тавилаа. Одоо хоёр өвдгийг хоёул ингээд тэгшлээд банз. Хөөб. Хойшоо сайхан жийж үгсхийг өөр. За жоохон буулглаа. Дахиад баруун өвдгийг хойш нь жийгээд хөлийн арын болчин шүрмсийг сайхан итгэжүүлээд сунгаад үг. Нээгээд үг. За одоо зүүн хөлөө хөөб. Аа жоохон баруун өвдгийг буулглаа. Зүүн өсгийг өөрөө сайтар хоошо жийж өгөөд хөлийн харыг сайхан сэрээгээд сунгаад үг. Аажмхан өвдгөө өргөөд бан зорилт руу орлоо. Аажмхан өвдөглөөд ширээ байрлал. За тайвшрий. Нэг үнэ мур хийчих. Ямсгал аваад хотоогоод үнэ гаргаад мур. За хоошоо өвдгийг салгаж агаад хүүхэд байрлал дээр ирээд дух матрасн дээр амрый. Гараараа сайхан идэвхтэй сунаад гарынхаа тохоог айлуулах тэгшлээ түхий хичээгээрээ. Бага тийм ээ. За одоо аажмхан өндөгөөд хоёр гарынхаа дунд харлаа. Хөлмөдөө гიშгэж агаад хоош аарсан. Доош аарсан хоргоор. Өвдгийг нуулж байгаа тал мөрөөрөө сайхан дараад харц гойны завсар. За одоо та нар миний юг харж байгаарэ? Далыг харж байгаарэ? Одоо яг миний тал мөрөөрөө доош нь дараад тэгээд нурууг сунгахаар нуруу өшөө сайхан сунж өгч байгаа. За тэгээд хоёр энэ буулгаараа хоёр тийш нь сайхан итгэвтэй нээ гэдэг. За тэгээд өгзгийг сайхан өргөөд болмоор ах юм бол өсгий матрас руу ойртуулж үгэй. За хэрэв нуруу бүгдийг л юм бол өвдгийг заавал нуглаа шүү манайхаа. Доош аарсан нохот ирээ дахиад нэг амьсгал аваад гаргая. За амьсгал аваад хоёр гарынхаа дунд тарлаа. Амьсгал гаргахдаа урагшаага том алхаад эсвэл хугасалж алхаад хоёр гар шилбэн дээр амьсгал аваа нуруу зүгээрээ сунлаа. Гаргаад хөвлий гой руу нүүр шилбэрүү. За одоо үүтэнээ санаа дээр гурван амьсгал байрий. Өгзгийг сайхан дээш нь өргөнгөө нүүрийн шилбэр ойртуулаад агараа. За шилбэнийхээ гадна талаас байрчж болно тийм ээ хойноос нь. За өвдгийг эхлээд тинийлэх гэж яархын өмнө сайхан өвдгийг өргөнгөө хөвлийгэ гойрууга ингээд бүр ойртуула шахаад үг. Тэгээд толгойнхоо оройгоор доошоо сунж үг. Хөвлийгэ дандаа сайхан татна шүү. За жирэмсэн ээжүүд бол энийг хийхгүй те. Жирэмсэн ээжүүд маань бас сайхан ингээд барьжээж болно. Эсвэл гойн дээрээ ингээд хөнгөөн дарж агаад нуруу зүгээрээ сунаад тэгээ сайхан хөвлий рүүгээ амсгалаад энэ чинээ барьжээж болно. За бусд нь болохоор хөвлийг татгшин татж агаад толгоо зүгээрээ сунж өгнө. За одоо аач хоёр гараараа сунаад өвдгийг нуулж агаад гизээ татгшин идэвхтэй татж өгнө шөө. Татлаа. За тэгээд амсгал аваад гараараа сунсан чигээрээ дээшээгээ өндөгөө тултлан дээшээгээ сайхан өндөж үг сунж үг амсгал гаргаад хоёр гар зүрхний урд. За тэгээд нүдийг анаад тада санаа байрал дээр самаститихи байрал дээр амрын. Хоёр гар зүрхний урд. За та одоо өөрийнхөө бодлыг сайхан ажиглаарай. Юрдийн амьсгал авч гаргаад энгийн төлөв байдал дээр ирээд танд ямар бодол орж ирж байна? Түүнийгээ ажиглаад аваарай. За зарим нь
Энийг я хийхэд яасан хэцүү байна. Би миний хүлийн арч ста муу юм да. За энэ арцыг ташаан дилэгдэхгүй байна гэж байна. За би ч бүр стресст ороод будаа болцсон юм байна даа ч гэдэм юм. Ингээд өөрийгөө их тийм шүүмжлэх байдлаар бид нэр өөртөө их өөр өөртөө их ярддаг. За хэрвээ танд яг энэ төрөний хэлсэн шиг иймэрхүү зүйлүүд ажиглагдсан бол та айл болох өөрийгөө одоо ойлгоод мэдээд авчиж байгаа өөрийгөө би шүүмжилдэг юм байна гэдгийг та өмнө нь анзаарч байсан ч гэсэн өнөөдөр та дахиад нэг анзаарч байгаа гэдэг маань та дахин нэг шат явж байна гэсэн үг. За тийм болохоор айл болох өөрийгөө шүүмжлэхгүйгээр хамгийн гол нь хүний бие гэдэг бол хүний туулсан амьдрал гэдэг бол хүн болгонд харилцсан адилгүй хүн бол ерөөсөө өөрөө цорын ганц те дахин давтагдчихгүй. Тэгээ тийм учраас хүн болгоны бие махбод өөр өөр байдаг. За тэгээд маш сайхан сунгалттай байлаа гэж та одоо маш сайхан байна гэсэн үг биш. Та маш сайхан хүчтэй байлаа гэд одоо маш сайхан гэсэн үг биш. Ерөөсөө альва зүйл маш тийм харьцангуй байдаг учраас та бүхэн маань өөрөө өөрийгөө аль болох тэр байга чигээр нь хүлээж аваад тэгээд байга чигээр нь хайрлаад өөрийгөө одоо бити шүүмжлэрээ за одоо үргэлжлүүлээ тасгал явахдаа үргэлжлүүлээд өөрийнхөө бодлыг ажиглаад агараа. Ямарваа нэг дүгнэлт өгөхгүйгээр зүгээр ажиглаад агараа. Айчмах нүдийг нэгээд гарыг суллаа. За нарны мөргөл явъя бүгдээрээ. Тата санаа байрал дээр ирж зогссон байгаа. Амьсгал аваад хоёр гар дээр чи сунлаа. Гаргаад урагшаагаа сунжаад хоёр гар хөлийн хоёр талд хийвэл гицгийг хөвлий дээр авчираад өвдгийг нуулцсан байгаа нүү шилбэрөө. Амьсгал авахдаа одоо хоёр гар шилбэнээр нуруу зүг рүү уршаа сунлаа. Гаргахдаа хойшоогоо том алхаад бан зөэрлэл. Амьсгал авч гарахдаа өвдгөлж ороод одоо манайхан бүгдээрээ доошоогоо сунаагаад хөвтөн шүү. Амьсгал аваад могоо байрлал. Гаргаад хойшоогоо доошоор сунхоо. За амьсгал аваад хоёр гарын дунд тарлаа. Амьсгал гаргахдаа томоохлоод эсвэл хугасалж алхаад хоёр гар шилтэн дээр амьсгал аваад сунлаа. Гаргахдаа өвдгийг нуулж аваад гиз гоин дээр нүүр шилбрүү. Одоо өгзгөө сайхан өргөөр. За одоо амьсгал авахдаа хоёр гараараа сунаад хөвлийг татаараа дутгшин тэгж байгаа дэше сунна. Гаргаад хоёр гар зүрхний урд. Хоёр дахь тойрог амьсгал аваад хоёр гар дэше сунлаа. Гараараа сунжаад өвдгийг чүд нуглаад хоёр гар газар нүүр шилбрүү. Амьсгалаа нуруу зүгрээ сунлаа урагшаагаа. Гаргаад хоошоогоо том алхаад бан зөөрлөл. Амьсгал аваад нуруу зүгрээ сайхан сунаад банд дээрээ барьлаа. Амьсгал гарахтаа өвдгөж байгаа доошоо сунаад хөвтлээ. Амьсгал аваад дээшээ гарсан нохоо. Эсвэл могоо хийгээрээ та бүхэн мэн. Гаргаад хоошоогоо доош харсан нохоо. Амьсгал аваад хоёр гарын дунд тарлаа. Гаргаад том алхаад амьсгал авахтаа нуруу зүгрээ ууршаа сунъя. Гаргаад нүүр шилбрүү. Амьсгал аваад хоёр гараараа сунаад урагшаагаа дэшегэ. Гаргаад хоёр гар зүрхний урд. Гурав дахь тойрог амьсгал аваад хоёр гар дэше сунлаа. Гаргаад гараараа сунгаа өвдгийг чүд нуглаад нүүр шилбрүү. Амьсгал аваа нуруу зүгрээ уршаа сунлаа. Гаргаад том алхаад бан зөөрлөл. За одоо энэ чинь амьсгал аваад банц дээрээ сайхан бариад жингийг урагшин шилжүүлж үг. Тэгээд өвдгөлж байгаад доошоо сунаад хөтлөө. Амьсгал аваад могоо болмоор их юм бол дээш харсан нохоо. Гаргаад хоошоогоо доошоо харсан нохоо. Амьсгал аваад хоёр гарынхаа дунд тарлаа. Гарахтаа том алхаад амьсгал аваа нуруу зүгрээ уршаа сунлаа. Гаргаад нүүр шилбэрүү. Амьсгал аваад хоёр гар дээшээ ажимхан хөндөгөө сунлаа. Гаргаад хоёр гар зүрхний урд. Ажимхан нүдээ анаад өөрийнхөө амьсгалын хэмнэлийг зүрхний цохилтыг. За тэгээ нөгөө бодлоо ажиглаарай.
Юрдийн гүнзгий амьсгал аваад гаргая. Амьсгал гаргахтаа гарыг суллаад нүдийг нялаа. Нарны мөргөл 3 тойрог өвдгийг нуулж агаад гараараа том тойрог зураад хойшоо суулаа. Сандал байрлал. Амьсгал аваад гараараа сунгаа амьсгал гаргахтаа хоёр гар хөлийн хоёр талд нүүр шилбэрүү. Амьсгал аваа нуруу зүр уушаа сунлаа. Гаргаад хойшоо том алхаад банз байрлал. Өвдгөө нуулж агаад өвдгөллөө. Амьсгал аваад жингээ урагш нь явуулаарай. Гаргаж байгаа тохоогоо авчи сунаагаад хөвтлээ. Амьсгал аваад могоо байрлал. Булмороо үл дэшээ харсан байрлал. Гаргаад хойшоо доош харсан нохоо. Амьсгал аваад баруун үлүү дэш нүрэглөө. Гаргаад хоёр гарынхаа дунд тавилаа. Хойтлын үлд 45 градус. Амьсгал аваад хоёр гар дэш сунъя. Гаргаад хоёр гар хөлийн хоёр талд амьсгал аваад банз байрлал. Өвдгөлж байгаа амьсгал гаргаа сунаалаа. Амьсгал аваад дэш харсан нохоо. Эсвэл могоо. Гаргаад хоошо доош харсан нохоо. Амьсгал авахтаа зүүн хөлөө дэшин сунглаа. Гаргаад хоёр гарынхаа дунд авчирч тавиад хойтлын үлд 45 градус. Амьсгал аваад хоёр гар дэш сунж үгүй. Гаргаад доошо сууж үгүй. Амьсгал аваад сунлаа дэшигээ. Гаргаад хоёр гар хөлийн хоёр тал. Амьсгал аваад банз байрлал. Гаргаад өвдгөлж байгаа сунаагаад хитлээ. Амьсгал аваад могоо. Эсвэл дэшээ харсан нохоо. Гаргаад хоошо доош харсан нохоо. Амьсгал аваад хоёр гарынхаа дунд тарлаа. Амьсгал гаргахдаа урагшаагаа томлохоод тэгээд амьсгал авахдаа нуруу зүг рүү ууршаа сунж үгээ. Гаргаад гиз гой руу нүүр шилбэрүү. За одоо хоёр гараараа сунгаад сандал байрлал руу гоёрыг хоёр гар идэвхтэй доошоо сууж өгнө. Айд жимхэн амьсгал аваад хоёр гараараа дэшээ сунлаа. Гаргаад хоёр гар зүрхний урд. Нэг сайхан гүнзгий амьсгал авч гаргаад гараа суллыг нүдийг нээж үг. Хоёр дахь тойрог. Амьсгал аваад гараараа тойрог зураад хойшоо сандал дээр суулаа. Амьсгал гаргаад хоёр гар хөлийн хоёр талд нүүр шилбэрүү. Амьсгал аваа нуруу зүр уушаа сунлаа. Гаргаад хойшоо тот банз байрлал. Өвдгөлж огоод амьсгал гаргаад хөвтлээ. За амьсгал авахтаа могоо болмоор авах юм болвол дээшээ харсан нохоо. Гаргаад хойшоо доош харсан нохоо. Амьсгал аваад баруун үлийг дэш нүрэглөө. Ташаа дөрвөлжин байгаа шүү. Амьсгал гаргаад хоёр гарын дунд төхлөө тавилаа. Хойтлын үлд 45 градус. Амьсгал аваад хоёр гар дэше сунлаа. Гаргаад хоёр гар хөлийн хоёр талд амьсгал аваад банз байрлал. Өвдгөлж байгаа доошоо сунаагаад хөвтлээ. За амьсгал авахтаа могоо цээжиг дэлгээд болмоор байх юм бол дэше харсан нохоо. Гарахтаа хоошоо доош харсан. Амьсгал аваад зүүн үлийг дэш нь сунглаа. Гаргаад хоёр гарынхаа дунд тавчирч тавиад хойтлын үлд 45 градус. За тэгээ амьсгал аваад хоёр гар дэш нь сунж үгий. Гаргаад доош сууж үгий. Аа жимхэн амьсгал гаргаад хоёр гар хөлийн хоёр талд амьсгал авахтаа банз байрлал. Өвдгөө доош нь тавьж байгаа сүнэгээ хөвтлээ. Амьсгал аваад дэш харсан нохоо. Булмоор авах юм бол дэш харсан нохоо. Гаргаад хоошоо доош харсан нохоо. За амьсгал аваад хоёр гарын дунд тарлаа. Гаргахтаа урагшаага том алхаад эсвэл хугасал чалхаад амьсгал аваа нуруу зүг рүү ууршаа сунж үгий. Гаргаад нүүр шилбэрүү. Аа жимхэн хоёр гараараа тойрог зураад дэшигээ өнгөлөө. Гаргаад хоошоо сандал байрлал. За хоошоо суунгаа гарынхаа үзүүр сунж өгнө. Ингээд амьсгал авахтаа аа жимхэн дэшигээ сунаад. Гаргаад хоёр гар зүрхний урд. За сайхан гүнзгий амьсгал авч гаргая. Бодлоо ажиглаарай манайхан.
Аа, жоохон гарыг суллаа, нүдийг нээж үгүй. Сүүлчийн 3 дахь тойрог. За, хоёр гараараа тойрог зураад, самт байрлал руугаа сүүлээ хойшоогоо. Амьсгал авч гарахдаа хоёр гар хөлийн хоёр талд нүүр шилбрүү. Амьсгалаа нуруу зүгээрээ сунлаа урагшаагаа. Гаргаад хойшоогоо. Бан зайрлал. Өвдгийг матрасн дээр тавьж байгаа сүнээгаа хөвтлээ. Амьсгалаа цээжиг дэлгэхэд могоо байрлал. Бүр полимер ах юм бол дэшиг аарсан нохоо. Гаргаад хойшоогоо. Доошоо аарсан нохоо. Амьсгалаа хоёр гарынхаа дунд тавлаа. Аа, за тэгээ толгоогоо сулж жагаад энэ чинь нэг амьсгал байрээ. Өвдгийг дээш нь өргөнгөө өвдгийг нугалж жагаад за тэгээ дал мөрөөр сайхан дараад өөрөө. За дээш нь сунгалаа. Гаргаад хойш уршигаа хөлөө тавиад хойтлын үлд 45 градус. За тэгээ хоёр гараараа сайхан сунаад амьсгал гаргаа сууж үгүй. За амсгал аваад хоёр гар хөшөө итгэвчтэй дэшээ сунаад гаргахдаа хоёр гар хөлийн хоёр талд амсгал аваад баан зайрлал. Амсгал гаргахдаа өвдгөлж байгаа доош сүнээгээ хөвтлөө. Амсгал аваад могоо эсвэл дэшээ харсан нохоо гаргаад хошоогоо доош харсан нохоо. За баруун хөлийн матрасныхаа дунд тавьж байгаа зүүн хөлийг дэш нь өргөлөө. Гаргаад хоёр гарынхаа дунд авчиж тавиад хойтлын үлд 45 градус. Амьсгал аваад хоёр гар дэшээгээ хөөп сунлаа. Гаргаа сууж үхий. Дахиад амьсгал аваад мөрийг суллангаа гараараа дэшээ сунаарай. Гаргаад хоёр гар хөлийн хоёр тал амьсгал аваад бан зайрлал өвдгөлж байгаа доошоо сүнээгээ хөвтлээ. За амьсгал авахдаа могоо болмоор үйл дэшээ харсан нохоо. Гаргаад хоошоо доошоо харсан нохоо. За амьсгал аваад одоо хоёр гарын дунд хараад өвдгийг нугалж агаад урагшаага хөп томалхаад хоёр гар шилбэн дээр амьсгалаа сунлаа урагшаага гаргаад гиз гоин дээр өвдгийг чөт нугалж агаад нүр шилбэрүү. За айж уух сүүлчийн удаа банз руу гарыг хоёр гараараа тойрог зураад банз гинээ сандал барил руугаа. За хоёр гар идэвхтэй хоошоогоо суугаад хевлий ходоодоо дотгошин татаад идэвхтэй суугаад өгөөрэ. Гоёыг сайхан ажилуулад үгзгийг сайхан ажилуулад за дайж юм хаймсгал аваад тийшээ суналаа. Гаргаад хоёр гар зүрхний урт. За одоо айж юм хүнүүдийг анжаага. Өөрийгөө ажиглаад үзье. Юрдийн гүнзгий амьсгал авч гаргаад тайвшрээ. За та одоо ажигласан болвол хүн ингээд танд заавар өгөөд хилээд байхаар таны төрөлхөө маш тийм ухамсартайгаар ажиллаж эхэлдэг. Та саяны нарны мөргөлийн явцад илүүтэйгээр сайхан өөрөө өөрийгөө шүүмжлэх нь багасад ерөнхийдөө таны бодол нэлээд амтсан байх. Нарны мөргөл хийж байхад маш сайхан бодол намждаг. А гэхдээ хүний тархинд тэр өнгөрсний тухайх бодол эсвэл ирээдүйн тухайх одоо зөвнөлч гэдэг юм уу те. Тэгээд өөрийнхөө тухай тэр бодож байгаа бодлууд ерөөсө тасралтгүй ундарч байдаг. Тэгэхээр та тэрийг ажиглаад маш сайхан намжсан сэтгэлээ ажиглаад тайвшрээ. Хайжим гараа булгаад нүдээ нээж үгүй. За доошоо суугаад хоошоо хөвтээд хөп. Шавасана дээрээ хоёр амьсгал амрыг. Хан блок байвал блокнуудаа бэлдэж зэхээ. Гуйныхаа завсар хавчуулчмаар юм байх юм бол авчираад бас тавьчаарай.
За үргэлжлүүлээд бүгдээрээ гүр барьлаа хийн. Нэг блоко. Тэгээ яг энэ хэмжээгээр нь хоёр хөлнийхөө дунд, тавхааныхаа дунд яг хавчуулаад тэрийг тавхааныхаа одоо дотор ирмгээр нь сайтар ингэж хавчиж өгөөрэй. За тэгээд нэг блокийг гуйныхаа завсар. За хэрвээ танд нөгөө блок байхгүй байх юм бол эрхийн хур хоёр эрхийн хуруунуудаа хооронд нь ингэж жоохон одоо хөлөө тавихтай чүт юм майжих тавина гэсэн үг. Тэгээд гуйныхаа завсар ямар ч юм нэг хуулсан нэг тийм юм хавчулчаарай. За тэгээд хэрвээ өвддөг байх юм бол өгзөг өсгийнч хооронд нэг алх юм алганы зайтай. А гайгүй хөшиг байх юм бол бүр сайхан хөлөө ингээд ойртуулчих. За тэгээд толгой хөр мөр хүзүүгээ сайхан сулжгаад гарыг сулжгаад амьсгал аваад өгзгөө тишн өргөлөө. Болмоор авах юм бол хоёр гарыг чагтлаад тэгээд өгзгийг сайхан дэш нь өргөөд. За ингээд өгзгийг дэш нь өргөх тусам цээж чинь урагшаагаа яваад тэгээд цээж чинь бүр ирүүл үгээ хүрдэг болно. За өнөөдөр хүрхгүй бол санаа зовлтгүй. Тэгээд сайхан амьсгалаа даарай. За сүүлчийн амьсгал үзгөө шүү сайхан дэш нь өргөөд. Амьсгал гаргаад ажимхан буулгалаа. Тайвшри бид гарч байгаа өөрчлөлтүүдэд ажиглаарай. Таны өвдөг цуцж гин үү? Гуйны дээдлийн булчин цуцж гин үү? Ажиглаарай. Таны нуруу яаж байна? Түүнийг ажиглаарай. За нэг сайхан ердийн гүнзгий амьсгал авч гаргаад хоёр дахь тойрог өгье. Амьсгал авлаа өгцгөө дэш нүргөөд гарыг дал мөрөө сайхан хумжаагаад тэг гарыг чагтлаад дэш нүргөөд эсэ хамсглаад. За сүүлчийн амсгал аваад өшөө сайхан өгцгийг дээш нь өргөөд гуя итгэвчүүлээрэ тавхаач нь газар хурж ийнү эсвэл яатсан байна. Ажиглаараа хэрвээ нэг тийм хонирлтцсан байх юм бол тавхааг дийлгэж аваад газар хүргээрэй. За амсгал гаргаад айжмхан өгцгийг буулглаа, гарыг суллаад, мөрийг суллаад. За блокнуудаа авчи. За одоо бүгдээрээ үргэлжлүүлээд. За яах вэ гэхээр хөлийг толгоогоо давуулаад өлмийг ин газар тавина тий. За зарим хүмүүс маань бол бүр ингээд хөлөө өргөхөд маш эвгүй байдаг. Хэрвээ та тийм байх юм бол яг энчээ хөлийг өргөөд тэгээд уяа нөгөө бүс ч юм уу те ямар нэг тийм уяа байх юм бол уяатайгаа ажиллаарай. Хөлөө өргөж чадахгүй бол за жирэмсэн ээжүүд маань биений юм ирсэн байгаа үед энэ хөд тасглаа хийхгүй өнгөрч үнжиж болно. За хөлөө сайхан дээшин чийж агаад ингээ уяанаасаа бариад. За хэрэв уяанаасаа барих гэсэн чи ингээд хүзүү толгоогоо дээш өргөцсөн ингээ хумцсан байх юм бол мөрийг сайхан суллаад өвдгийг чүд нуулж агаад тэгээд эсрэгээр нь уяа руугаа жийж өгөөрэй. За яг ингээд энчэнийг нэг таван амьсгал барьчаарай. За бусд нь болохоро хоёр гарыг газар тавьж агаад амьсгал аваад хөлийг давуулаад газар тавьж өгнө. Тэгээд болмоор авах юм бол өвдгийг тгшилж өгөөрэй. Бүр болмоор авах юм бол дал мөрөө сайхан хамжаагаад гарыг чагтлж өг. За тэгээд амьсгалаа хамгийн гол нь ажиглаарай. Амьсгал маш гоё жигд байгаа. Хэрвээ таны хөл ингээ газар хүрхгүй байх юм бол та сайхан нуруугаа ингэж түшиж агаад өлмийн хөрөө сайхан жигэд итгэвчүүлээд өгөөрэй. Яг ингээд бариарай. За одоо болж байгаа хүмүүс нь өлмийн газар хүрсэн болж байгаа хүмүүс нь нуруугаа сайхан ингээд маш сайхан түшиж агаад хоёр тохоогоо хумжаагаад тэгээ баруун хөлийг дээш нь өргөлөө, зүүн хөлийг бас дээш нь өргөлөө. За энэ маань дал мөрөн дээрээ зогсох байрлал тийм. За бамба булчирхаатай хүмүүс саяны энэ байрлалуудыг хийхэд маш сайхан
юу итгэвчэж өгдөг. Болчирхайнуудын үйл ажиллагааг дэмжиж өгдөг. Тахны зангамжийг сайжруулж өгч байгаа. За энэ бол ерөөсө йогийн одоо ашиг тусаараа өндөр ирэмблэгддэг байрлалуудын гурав дордог байрлал. Дээгүрхэн орно 2 3 гэдэг хүмүүс янз бүр ирдэг. За айчинхан өвдгийг нуулж агаад духан дээр авчирад үзье одоо. Хэрвээ өвдөгтэй духан дээр хурж явах юм бол хөлдийг доош нь тавиад тэгээ сайхан 3 дахь чимлэмтэй массаж хийдэг. За бүр болмоор авах юм бол 2 өвдгөөс алгатаагаа жаах салгаж агаад чихнийхээ хажуу руу явуулаад гараараа хөлнийхөө улнаас барьад авъя. За ингээ гараараа хөлнийхөө улнаас барьж авах гэсэн чи ингээд бүр ингээд сандраад амир эвгүй байх юм бол бити тийш яваараа нурууга төчсөн хивээрээ барьж агараа. За хэрэв хөлөө барьад авсан зарим нэг нь байх юм бол өвдгийг тэгшлээд хөлнийхөө үлминус барьцсан чигээрээ доошоогоо буна. А бусд нь болохоор нуруугаа сайхан дэмжиж байгаа. Тэгээд яг нялх хөвгттэй харьцаж байгаа юм шиг өөрийгөө бөөцөлд нурууныхаа нугалмыг нэг нэгээр нь тавина. Яг ингэж маш сайхан зөөлхөн тавиад өөрийгөө хайрлаад за тэг хөлөөж ийгээд хөвтгөн байна. За сайхан хөлөөж ийж хөвтгээд бүгдээрээ хоп батрасан дээрээ ирээрээ. Шавасана байрал дээрээ 2 амьсгал амрыг. Бид гарч байгаа өөрчлөлтүүдийг ажиглаад одоо таны бодол бүр намцсан болов гэж би бодож байна. Бодлоо ажиглаарай. За өрүүлжлүүлээд бүгдээрээ Матиасана буюу загас байрлалхийн 2 хөлийг доош нь нийлүүлж агаад тохоолдож өндийгөөд за тэгээд өвдгийг нуулж агаад нуруугаараа тултал нь хотоож өгнө. Бүр тултал нь гэж хотоогоод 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 болмоор орох юм бол толгойнхоо оройг газар тавь. Айл болох толгойнхоо оройг газар тавьж байгаа тогтоогоод хөлийг жигээд за ингээ барьчих болно тий. За ингээ барихад эвтэйхэн болмоор орох юм бол гарыг дэш нүргөөд халгаар нийлүүлчих. Тэгээ урагш нь сунгаж үг. Бүр болмоор орох юм бол хөлийг өргөлөө. Хөп. Хөнхөн газраас хөндөрүүлээд үг. За ажимхан хөлөө тавилаа. Гараа сунгасан чигээрээ гарыг ажимхан суллаа, тохоолтлоо. Тэгээд толгоогоо өргөөд дал хүзүү дагцаа газар тавилаа. За сайхан гүнзгий амьсгал авч гаргаад тайвширээ. Ажимхан баруун өвдгийг цээж рүү ойртуулж тэрч жагаад зүүн гарыг дэш нь өргөлөө. Тэгэд баруун хөлийнхөө гадны ирмгээс нь барьж жагаад мушгаад баруун гараа хажуу тийш нь алдлаад өгн тэ. Тэгээ сайхан гарынхаа үзүүр хүртэл идэвхтэй алдалж өгөөд тэгээ гарынхаа үзүүр рүү харж өгье. Баруун гарынхаа үзүүр рүү харцаа шилжүүлээд тэгээ сайхан биеийг мушгаад амсгалж ийд. За жирэмсэн ээжүүд маань энийг яаж хийх вэ гэхээр хөлийг сайхан доошлуулж тавьж агаад хөнхөө мушгин тий. Яг тэр нэг цээжний хэсгээр ингээ хөнхөө мушгиж өгнө. За ажихан хөлийг буцаалаа. Бүгдээрээ эсрэг талтай хийцгээе. Зүүн хөлийг цээж өгөө тэрээд тултал нь тэрж агаад жийсэн хөлийг өөрөө сайхан идэвхтэй жий гэдэг. Тэгээ баруун гарыг өргөж агаад зүүн хөлнийхөө гадны ирмгээс барьж агаад зүүн гараа хажуу тийш нь сунгаад алдлаа. Амсгал авч гарахдаа зүүн хөл баруун тишээгээ харц баруун гар зүүн гарын үзүүр дээр. Тэгээ сайхан энэ чинь амсгал авч гаргаад. Амсгал авч гарахдаа өшөө сайхан мушгаад үг. За жинхэнэ хөлөө суллаа доошин жийлээ. За ингээд өнөөдрийн маань хичээл шавасанагаар өндөрлж байна. Бүгдээрээ шавасана дээр хөвтөөд нурууг сайхан сунгаад тий, хүзүүгээ сайхан сунгаад тэгээ сайхан толгоогоо тавиад
хоёр гарыг сайхан дээш нь сунгаж байгаа даалгыг дээш нь харуулад бие ха дагу хоёр гараа унжуулаад тавьчихна. За тэгээд сайхан гүнж ямсгал аваад гарахтаа бүх биеэ суллие. Өөрийнхөө бүхий л биеийг ажиглаад өнөөдөр ажилласан булчингуудаа суллаад за тэгээд өөрийнхөө бодлыг ажиглаад хэрвээ өнөөдрийн хичээл дээр та өөрийгөө шүүмжилсэн тий эсвэл та өөрийгөө өрөвдсөн за эсвэл та өөрийгөө дээрлэхэж хүчилсэн эдгээр шинж тэмдгүүд танд илэрсэн байх юм бол та өөрийнхөө тэр сэтгэлийн булчинг байнга дандаа чангаруулж яг цагны баадуу чангалтдаг шиг дандаа чангалж явж идэг. Тийм болохоор өөрөө өөртөө бити тийм хатуу хандаарай. Хайл болох өөрийгөө ойлгоод аливаа юмд хүлээцтэй хандаад тэгээд өөрийгөө хамгийн түрүүнд хүн өөрийгөө хайрлаад тэр өөрийгөө дээрлэхээ болоод ялангуяа манай монголчууд багасаа онгонгот нь өөрөө унсан хөвтөлдгөө ч гэдэг юм уу тий эсвэл ингээл ерөөхдөө яваадаа гэсэн одоо тиймэрхүү хүмүүжлэр өссөн байдаг учраас дандаа өөрийгөө дандаа шахаж шаардж яадаг. За тэгээ энэ хүү өөрийгөө одоо шахаж шаардах байдал нь даймжирсаар байгаа байнга өөрийгөө дээрлэхдэг болчдөг, өөрийгөө сонсгоо байгаад ирдэг. Тийм болохоор хэрвээ танд тэр өөрийгөө дандаа ингэж цагны баатуу шиг шахаж ингэж чангалдаг байсан бол одоо тэрийгэ айл болох одоо юу сэтгэлээр хандаад тайван сэтгэлээр хандаад өөрөө өөрийгөө хайрлаарай. За ингээ өнөөдрийнхөө шава санаг бодлыг сайхан зөнгөөр нь хаяад та бүхэн өөрөө өөрийгөө хайрлаад айл болох өөрийнхөө тухай тэрх зүйллэр шава санаагаа хийгээд 2 минут багтаа 2 минут болмоор байвал 5-аас 10 минут хэвтээд тайвшираад өнөөдрийнхөө хичээлийг өндөрлөөрэй. Хичээлдээ хамт байсан та бүгдтэй баярлалаа. Өөрийгөө хайрлаарай. Намасте.